Сарын 10 болж байна. Анид хүрснээс хойш ойролцоогоор баг 8 хоног болчихлоо. Тэгээд миний хоолой ганцаарч байгаа бол жоохон сүйцэн байгаа. Тэгээд хамар бас гуншаа. Гуншиж ирээд байгаа л бэлтгэлээ жоохон багасгаад буурлаад гол анхаарлаа яг ханиад идэхтэл өөрөөрөө идэхтэл анхаарал хандуулаад яваад байсан. Тэгж явж итэл нэг өглөөр нэлээ сонирн болцсон сэрэг ханиад маань. Тэгээд за ерөөсөө юм ууж хурдан идэгээд тэг бэлтгэлтэй болохгүй маань гэж чинь дүгнэлт гаргаад тэгээд одоо юм уугаад явж байгаа. 12 сарын 7-нд танхимын триатлон яам улсын аврах шалгууруулах тэмцээн болох юм билээ. Тэгээд танхимын триатлонд миний мэдгээр хөвчлэн дандаа тамирчид ордог байсан. Тэгээд тэр тамирчин өөрөөсөө триатлоны холбоо нь сонгодог. Тэгээд 10 гаруй тамирчид ингээд сонгоод оролцуулдаг. Энэ жилийн өөрчлөлт нь юу байсан бэ гэхээр триатлон сонирхогчоор ороод тэгээд энэ дээр байр эзэлж исэн бол триатлоны танхимын улсын аврах шалгууруулах тэмцээний сонирхогч гэсэн ангилалтаар орж болох юм байл. Миний сав 3 цаг гэсэн зорилгоо тэрний хажуугаар бас өөр богино хугацааны зорилго одоо ингээд гараад ирсэн гэсэн үг шүү дээ. Сав 3 гэсэн зорилго маань бас ингээд 5 сар гэж боддог үзэгчээр одоо 11 сард өнгөсөж эхлэхээр явж байна. Тодорхой хэмжээнд нэлээд зайтай. Тийм болохоор хүний зорилго чинь хоол авах тусмаа хүн тэрнийхээ төлөө үйлдэл авах нь багасчих гад байдаг шүү дээ. Тэгээд яг энэ сүүлийн ханиатай байсан өдөр хоногудаа бодоод байхлаа. Яг тийм зүйл болоод байсан юм шиг санагцсан. Одоо миний ойлгосон зүйл юу гэхээр бэлтгэлээ сайн чадвараа хийн. Хажуугаар нь сайн амарна, сайн идэнэ. Үүнээс гадна эрүүл байх, ханиад дүрхгүй байх, ямар нэгэн гэмтэл бэртэл авахгүй байх тал дээр ингээд хамаг байдаг чадлаараа хичээнэ гэсэн тийм сонголт олчих жоохгүй. Үгүй сонголт нэ. Тийм ойлголт болоод авчиж байгаа байхгүй. Бүх байдаг хүчин чадлаа яг эрүүл байх, ерөөсөө ханиадтай тусахгүй байх гэдэг дээр л анхаарал. Ингээд тэгэхгүй бол ингээд ханиад хүрчих юм бол нэг жоох алхаал ингээд сүлтаад хэлчихдэг те. Наарч хийсэн гэж байгаа. Тэгэхээр нэг тийм дүнэлтэнд бол хүрсэн. Өнөө өглөө G1 цаг дугуунсан. Нэг 26 км гэсэн байсан. Тэр нь би бол итгээв. Яарч шиг ханиатайгаа ч гэсэн ханиатаа эдгэнгээ хажуугаар нь бэлтгэлээ үргэлжлүүлээл яваад байх хэрэгтэй. Одоо цаа юм идчихэд ажилдаа яваа. Өнөөдөр биг воркаут хийн дуунаад гардаас тэгээ дуунахта интервал хийн 2030 секунд нэг оролцсон ороод 2030 секунд хамраад яг 6 оролт ороод дуусгая. Тэрний ардаасаа гүнэ. Go. Өнөөдөр темпо дугуйсан 30 минут баха. Зан 3-4 энэ хоёрын хооронд хичээлээ. Ардаас нь easy jogging хийгээд дуусна. Хүчний бэлтгэлээ багасгасан. Дгүүгээ дугуунаад тэднэрээ нэлээх хийж. Өнөөдөр хийнэ. Хөл хийгээд тэгээд амжих юм бол ардаас нь
Цэвэрт дугуйна. Яаж танхимын триатлонда сэлтэй бэлдэх вэ гэж одоогүй бэлдэх арга нь байсан. Сэлээд байж цагны төлөв дууссан ганцаар зүгт байгаа. Одоо ингэж бэлдэндээ аваа сайндаа хэлбэлүүд хийсэн дөрөв юм шиг. Одчихлаа. Бас хоёр сайн. Стяаны хадаас явуулах тийм. Шөнөд болоод байгаа юм шиг санагдаж байна. Араш дуу. Сэтгэл бол сайн тааш. За, триатлон бэлдээд одоо нэгдэх 7 хоног өнгөрч байна. Өнөөдөр 11 сарын 15-нд хэлэх ихтэй юмнууд бас байгаа юм байна лээ. Триатлонд орохоор бол би сонирхчийн ангилалд нь орно. Тэгээд сонирхчийн ангилал нь болохоор зөвхөн 10 хүн сонгож аваад оролцуулах юм билээ. 23-аас 25 оны оролцсон хүмүүсээс харж агаад ямар байр эзэлсэн хүмүүсээ нэгт жагсаажаад хоёрт тэр хүмүүсээ цагийг харж агаад жагсаах лист гаргаад тэрэнд оруулах юм билээ. Би залгаж асуусан. Гол нь юу гэхээр би орчих магадгүй, орохгүй ч юм шиг магадгүй, орохоор бол надад хизээ мэддэгдэх нь мэдэхгүй нь явчих мэддэгдэн. Орохооргүй бол тэгээд ерөөсөө мэддэгдэхгүй л гэсэн үг. Нийснээ яг орохгүй мэддэггүй тэгээ харах болчихоо гэсэн. Гэсэн ч тэгээд бэлтгэлээ хийгээд явна л та. Яа тэгэхээр орохоор болчихвол бас яах юм те. Гэтэ бэлтгэлээ хийж яад орохооргүй болчих юм бол яах вэ гэж. Гэтэ яах те. Яа тэгэхээр 1 сарын хугацаанд би чинь нэлээ эрчимтэй бэлдэж байгаа. Тэгээд энэ эрчимтэй бэлтгэл хийсний хардаас шууд болчихно гэж байхгүй шүү дээ. За одоо нэгэнд танхимын триатлон болохгүйгээс хойш дараагийн зорилго марафон 3 цаг гэсэн зорилготой анхаарна гэсэн үг шүү дээ. Энэ танхимын триатлонд бол ерөөсөө бэлдээд 26 оны гол зорилгоудын нэг болох 42 км-ийнхаа зорилгын моментын сайхан бэлдэж өгж гинэ л гэж би бол харж шин. Орсон ч яалаа, ороогүй ч яалаа гэсэн бодолтой болцсон байна яг одоогоор бол. Орох юм бол гоё туршлага солилцоод тэгээд өөрхөө цагийг шин цаг тогтоогоод танхимын триатлон бас өөрөөр юутай байлээ. Зайнуудтай болох юм байлээ. Тэгэхээр тэднэрт өөрхөө цагийг сайхан тогтоо. Өөр хэрвээ үнэхээр сайн амжилт үзүүлчих юм бол дараагийн боломжууд нээгдэх юм болов те. За орохгүй л гэж бодоход бол яг энэ момент барьж авч байгаа л 5 сар хүртэл бэлтгэлээ сайхан хийгээд нүдээд те явчих гэсэн бодолтой. Тэгэхээр бол юу ч болсон бай надад айгүй ашигтай мэдэгдэл гарсан гэж би бол хувьдаа бодож байна. Энэ өмнөх 7 хоног чинь ханиат тэгээд юу ч хийгээгүй. Тэрний өмнө жинд явж эхлээгүйсэн болохоор гэртээ дасгал хийсээр байгаа л таарсан. Тэгээд жоохон ингээд саадалт орсон тий бэлтгэл. Тэгээд одоо ч 6 дугаар 7 хоног. Тэгээ 6 дугаар 7 хоног гоё явж гин. 28 7 хоног үлдсэн байх шиг байна. Би буруу бодоагүй бол. Одоо нэг тиймэрхүү л байна да. Ямар ч сэлэх боломж бололцсонд бол баяртай байна. Сэллээд явж байгаа одоо тэг хажуугаар нь дугуунж байгаа. Бэлтгэлийн хуваараа гоё яс болгочвол миний хувьд бол болох гээд байна. Ерөө бэлтгэлийн хуваар эдгээр чинь багшгүй л бол
Тийм амархан боловсрдаггүй юм шиг санагдсан. Ялангуяа би чи 3 спорт зэрэг авч явж байгаа юм шүү дээ. Тэгээ хажуугаар нь лифт хийж гин, төмөр өргөж сурах хэрэгтэй байх тодорхой хэмжээ. Тэгэхээр олон юмыг ингээд keep up гэж хэлдэг шүү дээ. Ингээд зэрэгцүүлээд ингээд хоцрохгүй аваад явна гэдэг. 100 бол амархан байсан юм аа. 100 шүү дээ. Одоо өвөл жоохон бэрхшээлтэй. Гэтэ бэрхшээл гэдэг чинь нэг бодлын аз завшаан шүү дээ. Яа тэгэхээр adversity is a blessing in disguise гэж хэлдэг. Бэрхшээл бол дүрээ хувиргасан аз завшаан, ерөөл эсвэл ивэл ч юм уу те ямар нэг юм ивэл тэгж орчвол тэгж хэлдэг. Тэр үгэнд би аюу их итгэдэг байсан, өөртөө баян хэлж явдаг. Ямар нэгэн бэрхшээл зовлон тулгарлаа гэж бодоход намайг буцаад хийж юмнуудаа засах боломж, эсвэл илүү яаж сайжрах боломж, эсвэл бүр тэ ингээд суг хийтэл сайжрах, суг хийтэл өсөлт үзүүлэх тиймэрхүү боломжуудыг олгодог гэж би боддог болохоор бэрхшээл бол дүрээ хувиргасан аз завшаан юм аа. Бүтэн сайн юм 52 мөн жийсэн байна. 75 минут чинь цаг аваад юм хэлсэн. 75. Тэгээ ардаас нь хэдэн километр жийсэн байна. Тэрнийхээ харьцаагаар өөрөөр хэлбэл ингээд 26 км жийсэн байна. Тэрвээ 40 км жийх юм бол 10 км. 20 км жийсэн байна бол 5 км явах. Яг харьцаа. Тэгээ бүгдээ темпог 40 км болох гэж арга байдаг гэж хэлсэн шүү дээ. Баг 40 км ч одоо 10 км байна. Авчилж байна. Өнөөдөр жим дээр интервал хийн 800-аар 6-аар наа. I want to fit in. Зогсолтгүй хэр удаа эсэлхээ үзцгээе. Нэг ишээ 16 м. Одоо цаг 1:61 минут дээр эхэллээ. Дуусаачлаа. Энэс өмнө 500 м эсэлсэн байсан. Наа зогсоо та. Зогсолтгүй явчих гэж. Амар дүр суучихдаг шүү дээ. Өдрийн хамгийн багадаа 2 хоол идчих байхгүй бол амар үлстэй байна. Тэгээ 3 болохоор таарад идэв. Тэгээ хаяа заримдаа амар хоол идэх болохоор хоолнуудын хитрхи хидэд байгаа юм шиг санагддаг гэсэн. Тэрийгэ бодсоч. Муу хитрхи яг л хэмжээдээ идэх авах. Тэгэхгүй л ядран сүлтэн. Тэгээ өдөр юм идэхгүй явчихвал гизүүдэн бүр. Тэгэхээр ялцшгүй юм идчих болохгүй. Өнөөдөр дууны давтан чийстэй. Тэгээ ардаас нь хөл юм байна. 8 минутаар 3 яваад 3 яваа тий. Дундаа 2 минут яац. Дугоонда. Арайсан юм.
ууланд гарах гэж байна. Клубийнхантайгаа. Ууланд дарахаа явахаар болцсон байсан. Гэхдээ дарахаа явж чадхарг болоод одоо энд уул руугаа гарч байна. Бусад маань ирэхлээр одоо хөдөлсөндөө дэшээ цугтаа. Бод дуусын ойролцоо байгаа ч гэсэн энэ харин нэлийн уртаатай л байна. Тэр маск зөндөө. За яач гарах. Хатын гүстэй. Это нэтс. Ишин. Чимээр бүх. Заман дээр бүх. Ой ээт. Энд одоо хэцүү орчлтын 100 мянга төгсөн байна. 16 гэлтэй. Холийн бүрэлд төгсчлээ. Өглөө дугаанцсан. Амжилттай идэг. Юм би сайн идэг биш. Жоох өгсөж байна. Бас ядарч. Долооногт 2 хөл хийдэг. Хөрөлгөө буцаж орж ирсэн. Яа тэгэхээр нэг хийхлээр юм бол харагдахгүй санагдсан надад. Би ч бас тодорхой хэмжээнд жинтэй тэнгүүт хүчний дасгалуудаа хийгээд бэртлээс хангаалах тал дээр яг тэгж анхаарахгүй болохгүй санагдаад 7 2 хөл хийж байгаа та. Өнөр тэгээ жоох ядарлаа. За 30 минут дуусаа. Space уртааны уртаа. Тэр нь юу дотор заасан байсан байна. Тэндээ зориулаад Space гэж. Тэнд бол 2 км. Тэндээ 15 минут. Space-ээр өнөөдөр бараг анх удаа бас л юм санагдлаа. 3 км зурсан боллоо. Өнөөдөр сая 2 гэж байгаа ч. Хамгийн их 3-4-тэй 1 км бүж үзчихээ. Тэгээ за даахгүй байна гэдэг. 3-тай болгоод 1 км үзчихээ. Тэгээд 2 км бүсээ. Бүлээ орлоо. 3 км бүсээ. Яг темпо бүрэлдэхүүн дээр 3-ыг хүртэл хин чанга юм байна. 4-д ирсэн тассан. Вау. Би дараа нь 74-нд хэлээ авсан шин. Ах чинд явж эхэлж чад 73 байсан шин. Эхлэлээс аваад. Тэгээд ингээд цаг 30 минут. Тэгээд дээрс 20 минут усны дараа бараг 2 цагийн дараа бэлтгэхийн дараа 70 төгсөж. Чинь мас нэмээ